За энэ хөдөлн төслийг дэмжихгүй байна. Энэ дээр тооцоо судалгаа үнэлцэлтээ орж ирээчээ дараа дараагийн судалгаанууд хэрэгтэй байна. 7 хэмжээс 1 октол гэж ярьдаг шүү дээ. Энэ дээр зөвөр би өөрийнхөө хэмжээнд судлахад уунгөр бол яг ийм хөлтэй байснаасаа болж одоо үнэхээр хүнд байталтай байгаа. Одоо ганцхан цагаан винаны үйлдвэрлэл өөртөө хяндаг бусдын бүгдийн гадны хавсаа. Тэгэхээр гадаадын мөнгөийг эргэлдүүлдэг санхүүгийн үйлчлэгээ үзүүлдэг байгуулгуудаар дамжиж Манай энэ одоо маш олон газар үүл хөдөл хөрөнгө тэр дундаа лиценз орж байгаа шүү дээ. Лиценз ингээд хэсэгхэн хүмүүсийн гарт төвлөрнө. Яагаад энэ яриад байгаа вэ гэвэл Манжин уугийн та нар ширэн дүүгэн номыг унших юм бол Манжин уугийн мөнгө хүллдэх хувь жилийн 21% байсан. Өнөөдөр манайх жилийн 22-с 24% хүртэ байгаа. Энэ үед бизнес хийх гэдэг таата орчон манайдэр бүрлдээг бай. Энэ очино бүрдүүлчихээ дараа нь энийг ярил яасан бэ? Эн чинь зүгээр банкны мөнгө санхүүгийн хөдөлгөөлийг хөдүүлдэг энэ систем буруу гажуудахын бол بر Англиний нэг илэнсэг зүгээр шогж яасан байдаг шүү дээ. Банк ухах. Банк ажлуулах хөвчөөр нь ямар ялгаа байна гэж нэг дуу алдсан тохиолдол биш үү? Тэгэхээр яг ийм өндөр хөтэй ийм бизнес явуулах гэхээр орчин бүрдээгүй нөхцөлд бол энийг нэг эргэж бодоод судалгаата үндэстэй гаргаж ирүүл яс юм бэ. Тэгээд энэ зээлдэг зээлдүүлэгч хоёр бол ижил тэнцүү өргтөй энэ хоёрын харьцааны асуудалшгүйтэй гэдэг бол 1-р ангийн хүүхдийн 10-р ангийн хүүхдийн хоёрын хооронд нь хилцээр хийгэж шидэж өгч байгаатай адилхан. Оюу толгойн реактинт ото Монголчууд хилцээр хийж байгаатаа утаг нэг. Нөгөөдүүл бол бүх болзлоо тулгын шаардна. Эндээс бас тодорхой зохицуулт байх ёстой гэдэг л энэ санаа би одоо илэрхийлэх гэсэн. Эн дээр бол цаад санаандаа бол мөнгө хүлэгчэд барьцаа хөрөнгийн хурдан ах гисэн хүмүүсийн захиалгын хууль гэж л би ойлгодоо. Дав залсахгүй байхыг л энэ дэр оо хуульчлаад байна л гэж би ойлгодоо. Энийг эргэж харъя л та. Хоёрдугаарт нь та бүхэн маань майн... газар бол улсын үндэс. Газрыг өвлүүлэх, хамгаалах, додамдах, сайжруулах гэдгээр л одоо Манайх одоо 90д 91 он хүртэл бид явсан шүү дээ. Үндсэн хуулийн энэ сүлийн заалт хүртлээр л явсан. Энэ талыг нь анхаарч үзээд газар бол улсын үндэс гэдэг талаас нь тодорхой хэмжээгээр энийг судалгаатаа үндэслэтэй дараа нь оруулж ирж болдгоомоо гэсэн ийм санал байна. Дэмжихгүй.